Цэг хурлын дэд дараа гэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 12 дугаар сарын 4-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн хэрэгэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэлүүдийн хэлцэх хэсэг асуудлыг улсын хурал 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2019 оны 4-р тогтоолоор дээрх хуулийн эсвэлүүдийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаан байнгын хорооны хуралдаанаар хэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлт гарах үүрэгтэй ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Бэ Батэрдэн, бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Оо Баасанхүү, Элболд, Хэнэм Баатар, Цэц Огзулмаа, Яас, Санжимето болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажиллаа. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 1-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн хэрэгэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийж, хуулийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсгээс гаргасан төслийг хуульд нийцүүлэх, төслийн зүйл, хэсэг заалтыг уялдуулах, ойлгомжтой томьёолох зэрэг саналыг хэлцэж дэмжсэн болно. Тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн хэрэгэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэлүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналуудыг нэгтгэн томьёолж та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн хэрэгэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлдсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.